Дэлхий рүү ойртох үйл мэдэгдэх нисдэг бит. Найрсаг санаа өгөрлөөг нь ойлгомжтой байлаа. It's right outside the window. Cortez is dead. Put the coordinates on the crypto. Гэвч аль хэдийн ямар нэгэн зүйл давтагч орж ирсэн байв. You ready, bud? Өдрийн турш компьютерээр арцуух Алекс. You're gonna make friends. Ээж нь түүнийг шинэ найзуутай болохын тулд тусламж явуулахаар болсон. Дараагийн дүр бол Баян айлын хүү Дээрөш. Дээрөш ч бас тусламж явах хүүхдүүдийн нэг. Шмэнэс. Энэ охин бол Хятадаас ирсэн Жен. You like? Nope. You sure you want to take your dad's watch? Саяын 3 дүр бол Rim of the World туслан намрах хүүхдүүд юм. It's going to be great. Look how beautiful it is. You must be Alex. If I were a rich man, you're gonna have a heck of a time. Very exciting. 对不起，我叫 Alex。 She seemed nice. China? Wow. Ni hao. Jackie Chan. Move along. Put it in my box. I'm sorry, what? You stand out in front of a lot of people right now. Can you put your cell phone in the box, please? Yes. Yeah, I thought you meant something else. Mwah. Ийхүү туслангийн шинэ өдөр эхэлнэ. Okay, is that right? Yeah, that's right. Come on, come to the action. Алекс өндрөө сайхан айцтай байлаа. Hey, stop. Өндөрт гарах нь түүний хувьд там шиг л байлаа. Хүүхдүүдийн өмнө ичмээр байдалд оров. Алексийн бага насндаа авсан сэтгэлийн шарах. Жен гэсэн найзтай болж чадаагүй байлаа. Туслангийн 2 дахь өдөр. I don't think we should wander this far. Hello? What are you doing here? Just drop the deuce. I'm gonna help you conquer your fear. No, what? Wait, no, I'm trying to help please. you. I know, no, please. Calm down. Let him go. Big mistake, bro. What? Хэн нэгэн Алекс туслав. Yeah. Who are you? My name is Gabriel. You know what? That was a lucky punch. Гэнэт тэдэнд аюулын мэдгдэл ирв. All civilians are to evacuate metropolitan areas. Everyone's gone. Хамт ирсэн хүүхдүүд бүгд явчихсан байв. Маш ноцтой нөхцөл байдал. Oh, wait, maybe North Korea's invaded. Yo, do you see anybody? It's Heavy Metal Conrad. Conrad! I don't think that was milk. You know what an EMP is? A nuclear explosion in the upper atmosphere can cause one. Shit. Come on. What the hell are those ships they're fighting? Цэргүүд харь гаргийнхандаа тулдж байлаа. It's a dragon capsule of the fifth. Сансраас бууж ирсэн хаврах хөлөг. Шаргацсан сансар судлаач байлаа. Gordon, it's all wrong. Судлаач Алекс дэлгүүрийг өгч судлаач Пилдэнд заавал дамжуулж өгөхийг түүнээс хүсв. Аврах хөлөгтэй цуг харин араатан ирсэн байлаа. It has a dog! Alex, come on!
Харин араатны биенээс хуваагдаж гарсан өөр нэг харийн бие. Харийнхны дайралт үргэлжилсээр нойлт нугдах Алекс болон Жен. Go! She get the door! Габриэл болон дээрш аврах хөлөгт нугдав. Guys, come on! Come on, leave them! Come on! Stop it! Хар шингэнээр бөөлжих хараатан. Сүнөх онгоцны ачаар хүүхдүүд арай гэж амьд үлддэг. I can't ride a bike. Just feedback on the pedal. Are you sure about this? All right, just keep doing that. Найзуудынхаа ачаар дугуй өнөж сурсан Алекс. Are you okay? Yo, is he gay? You okay? Is that what we're doing? There. Looks empty. Hello? Officers? Цагдаагийн газарт 9 мэнд ирцгээв. Here, destroyed. Hello? Locate alien power source. Anybody? Hey. What's your name? My name's Lou. Oh, shit! I was trying to help. The police obviously put him in here for a reason. What do you say, Alex? You're the final vote. Цагдаагийн газраас Лүү гэх залууг суллаж өг. Yo, watch out. Who's my dad? Same side. Should have evacuated hours ago. We're at war. You need to take this key to Pasadena. You need to get that to JPL in Pasadena to a Dr. Fielding. Great job, guys. You did it. Тэд түлхүүрийг цэргүүдэд хүлээлгэн өгч даалгавраа биелүүлнэ. Гэвч харийнхны дайралтад цэргүүд маш их хохирол амсна. It's okay. Take this key. Take it. Дахиад түлхүүр эргээд хүүхдүүдийн гарт ирнэ. Oh, shit! All right, let's find something to eat, okay? 1, 2, 3. One of you can sleep with me. I won't block your cock. Жен хажууд Алекс унтахаар болдог. I'm glad it was you. Чанга дуунаар нойрноосоо ширцгээв. Guys, you see anything? Oh, shit! Everybody calm down. Lou! I don't think anyone needs to get hurt tonight. Be so kind as to give me that. This? Түлхүүрийг зараад мөнгө олох гэсэн Лүү. I made a promise. Тэр үед
харийн араатныг усан живүүлдэг. It's time for a change. Игтлгүүр орж шинэ хувцас хослуулж өмссөн хүүхдүүд. My dad had one just like it. Come on, Alex. I'm driving. Please hit it, Alex. Stop this shit out. I can't drive a stick. What? Oh. Цоос хэрэглэнгээрээ машин мархаар болсон Жинжин. Тэхээс хэргэн ирсэн араатан. Шархацсан ч гэсэн хурдан төлжих чадвартай байлаа. Way to go, Jen! I don't have a key. What? It's probably in the car. Харамсалтай нь түлхүүрээ машинд унагчсан байв. Where are you going? So all four of us can die? Дээрээс явхаар болно. Come on. Oh, I got it. I got it! Гэж араатан сэргэж түүнийг гэртээдэг. Come on. You okay? Эцэст нь хүүхдүүд судлаач Филдний байгаа газарт хурц ирэв. Dr. Fielding! Dr. Fielding! Dr. Fielding! We failed. Let's be honest, guys. Who do we think we are? Nerd. Criminal? Orphan. A joke? Go try and find my parents. Бүх зүйлд бууж өгөхөөр шийдэг тэр үед Жинжин найзуудаа дахин нүүдэж цуглуулдаг. Citadel, Crystal Palace. Тэр үед айрмаас дуудлага орж ирдэг. This is General George Curry at Cheyenne Mountain. You were sent by Major Collins? Yeah, that's why we came. You have the crypto key in your possession. We didn't come all this way to give up now. What do we need to do to get this thing working? Түлхүүрийн тусламжтай харийнхны төв сансрын хөлгийг устгаж чадах бөгөөд Алекс болон түүний найзууд үүнийг хамтдаа хийхэр болдог. It's my turn. And if I die, tell her I love her. Жинжин подвал руу очиж цахилгаан нээх үсгэрийг ажилуулахаар болсон. Харин Алекс пуужингийн координатыг өөрчилж харийн хөлөг рүү чиглүүлэхээр болдог. Жинжин Алексийн өгсөн цагны тусламжтай яг цагтаа хэмжин цахилгаан үсгэрийг ажилуулдаг. Харин араатан яг түүний араас хөөж ялаа. Алекс координатыг амжилттай өөрчилж чадсан. I can't! Get me off, Captain! Хүүхдүүд аюул орсон тэр үед араатныг сахтааруулах Алекс. Тэр хооронд хиймэл дагуулыг ажилуулж амждаг. Пуужингийн хөдөлгөөрийг ашиглаж араатныг үнсэн товрог болгох болно. Жохон байхдаа гал төмрөөс олж аавыг алдсан Алекс. Тэр үеэс хойш галаа сайхан айдастай болсон. Харин хөлгийг ч гэсэн устгаж чадна. Yeah!
та бүхэндээ 2019 онд нээлттэй хийсэн Rim of the World киноны тухай товчлон хүргэлээ.